За юу вэ тэгээд өнөөдрийн тэгээд бичлэгэн дээр яг би бас нэг юм ярмаар санагдаад тэгээд яг удаанч би бас бодсон л доо тэгээд юм хийх үү байх уу бас энэ бичлэгийг хийх юм дэмий ч юм уу сайн ч юм уу гэж бодоод. Гэтэ яг тэгээд here I am making it тэгээд за эхлээ би энийг ярьж эхлэхээс өмнө болохоор би бас тэ яг өөрийнхөө зүгээр юунаас арай яг сүүлийн үед анзаарсан бах л да би бас нэг ер нь бол нилээ идэвхтэй ингээ видео хийгээд тэ одоо би 8 билүү 9 оны өмнөөс тэгээ баг өдөр алдахгүй зүгээр ингээд бичлэг ингээ оруулаад эхэлсэн. Тэгээд бас нэг шалтгаан байгаа. Гэхдээ муу шалтгаан бол биш. Ер нь идэвхтэй бичлэг оруулж эхлэхээс өмнө болохоор би ерөнхийдөө том тэ за жижиг ч хийж магадгүй би гэхдээ тэрийг баримжаал гарах байхгүй болохоор тэгээд депрессэнд байсан. Тэгээд ерөнхийдөө бол тэгээд мэдгүй депресс тэгээд намаа тэгээд миний нөө best of me-г аваад тэгээд сэтгэл санаагаар амар их унсан. Тэгээд янз бүрийн бас нэг үйл явдлууд ч одоо араар бас ингээд хэцүү үйл явдлууд ч болсон. Зарим хүмүүст болохоор яг амар хүнхэн талын асуудал гэж маад яг намайг арай emotional тэгээд сэтгэл зүйн жоохон одоо төвшин дээр болохоор амар хүчтэй нөлөөлсөн. Тэгээд ерөнхийдөө бол би ингээд миний бүх юм бүтэхгүй байна гэд бүх юм миний эсрэг байгаад байгаа юм шиг мөртлөө нэг юм анзаарч эхэлсэн. Ер нь удаан бодсны эцэст бас нэг юм анзаарч эхэлсэн. Ерөнхийдөө бол бүх юм миний эсрэг биш. Харин эсрэгээрээ би өөрийнхөө эсрэг л өөртөө л зам хаагаал, өөртөө л асуудлуудаа би өөрийгөө ерөнхийдөө бол одоо hold back ч юм уу те одоо би ингээ өөрийнхөө потенциалд хүрч чадах юм аа ингээ би өөрийгөө ингээ доош нь татаад байгаа гэдгийг ер нь бол анзаарч эхэлсэн. Тэгээд би бол өмнө бол тийм сайн хүн байгаагүй. Яг юуг суутгатай юм бэ гэхээр ерөнхийдөө бол зүгээр л би их залхуу байсан, амиа бодсон байсан. Мэдгүй одоо амьдрал руу гоё зүтгэх ингээд зүтгэл амар ерөөсөө орж ирдэггүй байсан байхгүй. Эсвэл ихний алхмаа хийхээс би айгаал, эсвэл ихний алхмаа хийхээс ч залхуурал ерөнхийдөө бол ихтэй би бас ер нь бол миний амиа зан тэгээ залхуурлах хоёр миний урдуур амар их орж эхэлсэн байхгүй. Тэгээ би энийгээ засах гад ерөнхийдөө бол хүн бас өдөр болгон тэ нөгөө нэг би бас ийм зөвлөгөөнүүд их сонсдог байсан байхгүй. Өөрийгөө завгүй байлгах, ямар нэг юм хийгээд тэгэх юм бол хүний бас нөгөө депресс ойлгоно гэд юу яажсан. Одоо юу гэх юм депресс гэж арилгаж хөнгөрүүлж өгнө гэж ойлгодог байсан. Тэгээд би нэг хэсэгтээ тэгэл нөгөө бичлэг хийгээл ер нь амар завгүй байсан мөртлөө бас нэг жоох юм ингээд доош нь ингээд татаал эхэлчихсэн байхгүй. Ингээд доош нь байн татуулаад тэгсэн мөртлөө нэг юм анзаарч эхэлсэн. Тэр нь юу юм бэ гэхээр би зүгээр депресс арилгах журмаар хийжсэн болж таарж байна гэх юм уу те. Яг эхэндээ амар цулгуй сонсогдож байгаа хэлтэй гэхдээ hear me out. Юу өөрийнхөө төлөө хийх ёстой гэдгийг мэдсэн гэх юм уу. Мэдээж яг өөрийнхөө төлөө юмгууд нь бас нэг талаар ингээ бодоо үзэнгууд би зөвхөн амиа бодож байгаа юм шиг сонсогдож байгаа хэл та би тэгээ тэрийг бол үгүйсэхгүй. Гэхдээ өөрийгөө improve хийгээл сурах ёстой юмаа сураал өөрийгөө улам ингээ юмд олон хаалган нээлттэй байлгаж чадвал байгаагаас илүү better person болцсон гэж би бол бодохгүй байна л та. Зүгээр өөрийгөө хүн илүү шахснаар одоо тэр хүн чинь бас ингээ байнга ингээл юмнуудаа ингээд нэг бүрчлээ хийгээд хаа бас нэг тэр амьдралынхаа журмандаа дасаж эхлэв штэ. Тэгээ би бас юу хэлэхэд би бас нэг I'm not юу гэдэг үлээ. You know, одоо биний хувьд нэг тийм гоё биетэй хүн бол биш. I am fucking fat as you can see. Гэхдээ за өнөөдөр чинь 3 дахь өдөр байлаа гэхэд би ерөнхийдөө бол бараг 10 хоног болж байгаа юм байна. 10 хоног би workout дасгал бас гэр мэрээрээ сайн хийгээд ядаж ирүүл хооллохгүй маа гэхэд бас дасгал хийж эхлэе те. Эхэндээ бол тэгээ багаар өөртөө дасгах журмаар метод нь зөв байна уу буруу байна уу чамаагүй. Гэхдээ би зүгээр л ядаж хийж байгаа гэдэг дээр би өөрийгөө амар бас hey well you're doing a good job гэ би бас өөрийгөө бас жоохон урам зориг өгмөр санагдсан. Тэгээд одоо болохоор ингээд тогтмол хийгээд дагтуулсан би одоо ганцхан дасгалж бас тэгээд diet барих те нэг ингээд зөв хоолт барих одоо ингээд хүсэл орж эхэлж जैन. Тэгээд ер нь бол сэтгэл санааны хувьд бол би өөрийнхөө obstacle гэдгийг л мэдэж авсан байхгүй. Тэрнээс анхандаа болохоор одоо хүмүүс чинь мэдгүй би буруу хэлж ич магадгүй л хүн бүрийг мэдгүй болохоор гэхдээ одоо ингээд харахаар бол
хүн бүр өөр өөрсдийнх нь obstacle юм шиг одоо надад болохоор тэгж харагдаж эхэлж байгаа байхгүй. Тийм болохоор хүн бас өөрийгөө засаад эхлэх юм бол бас эргэн тойрныхаа хүмүүсүүдийнхээ амьдралд нь бас сайнаар нөлөөлнө, муугаар биш одоо доош нь татах биш. Өөр хамт ингээд сайжраад дээшээ гаргаад их юм бол эргэн тойрны хүмүүстэй ч гэсэн бас одоо хүмүүс ч энержи гэж яриад байдаг шүү дээ. Энерги ингээд positive energy ингээд наашин цааш нэгэ гадуур өгөх гэл тэрийг ингээ бас ингээ эргэн тойрныхоо хүмүүстэй нөлөөлөд тэгвэл бас ганц гоё юм эргэн тойрныхоо хүмүүстэй нөлөөлөх ганц гоё юм гэх юм бол чи эргэн тойрныхоо хүмүүсүүдийг бас чи өөрөө ч бас сэтгэлээр happy бол эргэн тойрныхоо хүмүүсүүдийг ч happy болгоход hey well we're all look at us we're all happy now гэдэг бас тийм журман төрөх байхгүй. Гэхдээ зүгээр л миний solution болохоор тийм байгаа даа. Тэ яг би энийгээ бол тэгээд одоо би алдахгүй байх гэж амар их хичээн тэгээд ерөнхийдөө бол тэгээ өдөрт ямар ч хамаагүй уунаад би өмнө видео хийх юм их юу тал дээр жоох ингээл санаан дээр амар страглдал санаа байхгүй гэдэг юм дээр би ингээ өөртөө excuse өгөөл те өөртөө excuse өгөөл тэгэл тэр өдөртөө ингээ бичлэг оруулаагүй алдаал энийг алдаал тэгэл яг энэ хэвээрээ алцаар агаад бүр ингээд иймэрхүү төрлийн одоо юу гэх юм лайфстайлд ингээ орчих гээд одоо харин зүгээр ингээд ямар ч хамаагүй байсан ч зүгээр хоосон юмгүй байснаас хоос зүгээр юмтай байсан дээр гэж бодоод тэгээ оруулж исэн бас ингээ аяанда би ингээ дасаад эхлэх гэх юм уу те дасаад эхлэх юм бол тэгээд өөрийгөө бас арай нэг тогтмол юмыг одоо хийж хүнчээ сайжирдэн шүү дээ. Одоо жишээлбэл буугаар бууддаг хүн байлаа гэхэд тэгээд одоо цэргийн хүмүүс чинь нэг буугаараа дахин дахин буудаад ингээ тогтмол ингээ хийгээд даах тусам мэрэгэн болно. Зүгээр л ганц хоёр буудаад авал чи бараг л хэвэндээ байх юм. Бараг л хэвэндээ байх байхгүй. Яг зүгээр энэ зүгээр л жишээ байхгүй. Харин зүгээр одоо ингээ улам ингээ өөрийгөө би тогтмол болгоод ингээ тогтмол бичлэгээ хийгээл ингээ залхуурахгүй ингээ workout хийгээл юу яагаад тах юм бол хажуугүй хүмүүстэй бас сайн нөлөөлөд магадгүй тэгээд яг тэ зоригсэн зорилгондоо хүрээд арай жаргалтай гэдэг нэг төвшин дээрээ очих гээд байгаа байхгүй юу. Миний solution болохоор тийм. Өнөөдрийн анар те маргаашийн анар хоёр гэдэг юм дээр одоо би яг ярих юм бол маргааш болоо гэх юм бол би одоо өнөөдрийн анараас илүү дээр хүн байх ёстой гэдэг журмаар өөрийгөө бас improve хийх нь бас их зөв санагдсан. Тэгээд хүн болгоны бас метод зөвч биш. Би буруу юм ярьчихэж магадгүй би зөв юм ярьж магадгүй би бас тэрийгээ бас би сайн хэлж мэдэхгүй байх. Гэхдээ хүн болгон ондоо гэдэг дээр бол би мэднэ. Ерөнхийдөө бол депрессны үед яг би яагаад депресссэн бэ гэхээр тэрийгээ бас нэг дэлгэрэнгүй бол тайлбарламааргүй л зүгээр. Одоо байгаагаас илүү л байх хэрэгтэй л гэдгийг би мэдэж авсан. Тэгээд яг би зүгээр энэ одоо видео хийж байгаа шалтгаан нь болохоор хүн бүрд бас амьдралын яг хэцүү үе угаасаа иржил таарна. Ер нь бол би бас өөрөө бас нэг тэр депрессны үед ээж захта амар тийм тусламж хэрэг болдог байхгүй. Надад тэгж санагдчихсан. Тэгэнгუთ нь бас бусад хүмүүс бас адилхан те feel the same way те нэг л тусламж хүсээд идэг. Гэхдээ тусламж ирэхгүй байгаа юм шиг санагдаад идэг. Гэхдээ эцэст яг одоо багаас хойш ер нь ингээл хүмүүс үчээ ийм юм ярьдэн штэ. Одоо ингээл эцэг ихнэр ч яргаараа штэ. Тэрний хүүхд чамаас ингэж илүү ийм юм хийж гэнэ. Тэрний юм яаж гэнэ гэд харьцуулдаг юм ярьдэн штэ. Хүмүүс бол угаасаа хүснээ ярина тэгэл ярьж илээдэг гэдгээр нь яагаад гэхдээ ах чи зүгээр тэрэнд нь зүгээр нээлттэй байгаа л өнгөрцөн хамаагүй дээр. Харин эсэргээрээ зүгээр хүмүүстэй харьцууллаа гэх юм бол чи тэр өөрийгөө тэр хүнтэй битээ ерөөсөө харьцуулж ихэл харин өөрийгөө өчигдрийнхаа байдалтайгаа харьцуул. Тэгээ өнөөдөр одоо тэр өчигдрийнхаа хүнээсээ илүү сайн байх гэж үз. Магадгүй тэгээд хин мэтлээ те би бас карма гэдэг юмд итгэдэг болохоор бас сайн юм буцааж аавна, муу юм хийвэл муу юм буцааж аавна гэдэг юм би бас итгэдэг. Одоо хүртэл итгэдэг. Яг нь life is unfair бас байдаг л тас нэг сайн юм хийцэн юм шиг санагдаа янгууд нь буцаа эргүүлээ муу юм ирдэг ч гэсэн. Гэхдээ хин чин юу хийн энэ бүтэн world-ыг яаж ажилтгийг figure out хийгээгүй л байгаа шүү дээ. Заавал төгсийн замд хүрэхгүй л гэхэд одоо байгаа байдлаа илүү сайжруулах боломж байгаа. Зүгээр л одоо надад болохоор зөв тусламж хэрэгтэй юм шиг санагддаг. Магадгүй би зөв нэг ярьснаа бас хин нэгэнд тэ тусалчих юм билүү би тэрийг хэлж мэдэхгүй. Гэхдээ I hope it will help someone гэдэгээрээ л
бас тийм зорилготой л хийж байгаа юм. Тэгээд ойрын үедээ тэгээд би цаашаа би бас бичлэгээ бас гайгүй сайн идэвхтэй тогтмол хийх гэж үзэн хэрэг бичлэг ороогүй бас ямар нэгэн шалтгаан л байгаа л хэлгөө. Зүгээр үед бол зүгээр суухгүй ямар нэг юм хийж ил таарна. Тэгээд би ч одоо дасгал хийгээ би бас тэндээ дасаж эхэлж юм. Би өмнө зур залхуураад бүр айгаал зүгээр эсвэл юу яагаал хиймээргүй санагдаад одоо ингээ хийгээд яг ингээ дасалтгүй ингээ өөрийгөө бас ингээ багаар хүчлээд авах тусам хүн чинь бас ингээ ирж хүч орж ийн ингээ бас жоох ингээ юу гэдэг вэ happiness ингээ бас багаар орж ирээд байгаа байхгүй мэдрэгдээд байгаа байхгүй өөрөө happy агуул эргэн тойрондоо positive болно эргэн тойрондоо энерги ялгаруулна бүгдэнд нь нөлөөлнө бүгдээрээ л тэгэл сайхан л байна. Why the fuck did I do this video гэж. За мэдгүй ямар тач тийм зүгээр л хэлмээр санагдаад хэлсэн гэх юм уу те яа амар ингээд цулгуу ярьчлаа л да. Тэгээ уунаад би specific яриул ярмаар энэ тэгээ бас хүмүүс бас нөөний далд байх хэвээр байх ёстой болохоо бас тэгээд яах те. Гэхдээ зүгээр л миний зүгээр goal нь болохоор positivity сайн гаргая. Spread positivity everywhere. Би уунаад ингээд өмнө зүгээр ингээд like, subscribe дараад ингээд comment хийрэг л амар тэгээ зоригжуулдаггүй байсан л та. Гэхдээ яах вэ зүгээр ингээд өөрийнхөө бас ингээд хэцүү ингээ юмнуудаа байсан юмнууд бас хүмүүстэй шеэр хийх нь бас зөв бах гэж бодож байна. Яагаад бол чамаа бас релиф юм. Тэгээд яг хөө комментэн доор те би анх удаага баг ингэж чинь комментэн доор жоохон how do you feel тэрийг бас бичихгүй. Би бас maybe I'm interested in it. Тэгээд би угаасаа коммент уншихаа удаад би уншдаг хүндээ яг нь stupid shit коммент авах юм бол гэнэ гişг шахахгүй. За зүгээр I'm just being mean гэхдээ яг магадгүй тэгээд maybe today те бас өдрөг болох өдөр ч юм билүү те. Удаан доош харж явлаа штэ. Одоо гоё бүгдээрээ гоё сэргий, бүгдээрээ happy болъё, зоригтой болъё. Юм маань тогтмол хийгвэл өөрчлөлт гарахгүй юм шиг санагддаг тийм үе гардаг. Гэхдээ тогтмол хийгээд дагдсан өөрчлөлт бол орж ирнэ гэдэгт би итгэж байгаа. Би миний одоогийн байдал бас дээрдэггүй байгаа ч гэсэн гэхдээ I'm trying. Хэрвээ чи бас өөрөө хэцүү байдалтай байгаа бол you can try to би яг оо change бас өөрөө харж байгааг болохоо би бас итгэлтэй ярьж чадахгүй нэгтэй зүгээр things will change. Ихтэй change хийхгүй л гэхэд hey чи ядаж чи дээр л хүн болох ч штэ те. Би ч гэсэн I'm working toward it. Тэгээд шок